Өнөөдрийн төвшөнд Хан академийг нэгэн төрлийн хичээлийн хэрэгслэл эсвэл нөөц хэрэглэгдэхүүн гэж үзэж болох юм. Та яг одоо вебсайт руугаа орвол видео хичээлүүд, интерактив дасгалууд, багшийн удирдлагын хэсэг гэж байгааг олж харж болно. Тэгэхээр багш, сурагч, гэрээрээ бие даан суралцагч эсвэл аль нэг хүрээний мэдлэгийн дахин давтахыг хүссэн том хүн гээд хэн гэж хүн яг энэ мөчид юу сурахыг хүсэж байгаас шалтгаалan олон талтайгаар ойлгож болох юм. Гэвч тодорхой хэлхийг хүсэж байгаа нэгэн зүйл бол энэ сайтыг бидний хүрхийг хүссэн эцсийн цэг гэж үзэж болохгүй. Тэр ч байтугай сурагчид ингэж сурах ёстой юм байна гэж бодохгүй байх явдал юм. Бидний хүсч тэмүүлээд байгаа интерактив боловсролыг бий болгох хэрэгслийн маань анхан шатны одоохондоо маш бүдүүн баараг хувилбар нэг гэж ойлгож болох. Бас нэг хэлхийг хүссэн зүйл бол бид үүгээрээ бодит сургалтыг орлуулах гэж бүрч оролдоогүй юм шүү. Бид нөгөө Amazon.com юм уу альсвал Barnes Noble-ийн номын дэлгүүр гэдэг шиг бодит ба виртуал сургалтыг эсрэгцүүлэн тавих гээгүй юм. Тэр ч байтугай бид бодит сургалтын орчныг хэрхэн яаж сайжруулах вэ? Түүнийг яаж ангид эзэмшин хамгийн бодиттой, хамгийн үр дүнтэй хэрэгсэл болгох вэ гэж бодсон. Тиймээс ч бидэнд хүний боловсролон олж явах үйл явц ямар байх ёстой талаар хэдэн суур үзэл баримтлал бий. Тэдгэрийн хамгийн эхнийх нь сурснаа эзэмших юм. Учир нь эзэмшин гэдэг нь хүн бүрийн хувьд өөр өөр утгатай байж болох юм л да. Бидний хувьд энэ нь сурагч өөрийн үзсэн зүйлийнхэн суур үзэл хандлага, чиг баримтлалын талаар маш гүн гүнзгий ойлголттой болсныхан дараа л түүнээсээ урган гарах бусад гүнзгий санаануудыг эзэмшихээр цааш хөдлөх ёстой гэсэн үг юм. Жишээ нь математикийг сурах үйл явцыг аваад үзье л дээ. Мэдээж энэ нь математикаас бусдад нь хамааралтай л да. Уламжлал ёсоор бол тоо тоолохоос эхлээд цаашид алгебр, тригонометр, геометр гэгчлэн үзсээр байгаад сүүлд нь алгебр ба анализд хүрэх байх. Гэхдээ бидний мэдэж байгаагаар олон сурагчид суур ухагтхуунуудаа бүрэн эзэмшээгүй учраас алгебр ба анализийн эхлэл дээр очиод тоог ойлгохгүй болж эхэлдэг. Бид хэрвээ сурагчид тоо тоолохоос эхлээд тооны бүтэц гэх мэт бүх сэдвүүдэн бүрэн ойлгож сайн суурьтай болсон бол алгебрыг үзээд эхлэхэд арай л дээр бэлтгэлтэй байж түүнийг бүрэн ойлгох боломж нэмэгдэх байсан гэж үздэг. Тэгээд мэдээж алгебрын үндсэн зарчмуудыг бүрэн гүнзгий ойлгож авч чадвал анализийн эхлэлийг ойлгоход бүрч амар болох байх. Гэхдээ та бүхэн өөр өөр аргаар зааж хүүхдүүдэн 80 юм уу эсвэл 90% ойлгосон байхад нь цааш довтлох нь заасаар байвал хүүхдүүд мань зүгээр л гүйцэхийн тулд хийсвэр ойлголттой болж эхэлдэг. Ингэснээр тэд алгебр ба анализыг зүгээр л дуурайлган орлуулан тавьж бодоцгоодог болдог. Энэ нь цааш ахих тусам хор уршигтай төдийгүй үдсэн мэдлэгийг өдөр тутамдаа хэрэглэж чадахгүйд хүрдэг. Өөр нэг үндсэн гол үзэл баримтлал маань бол хэрвээ мэдлэгийг эзэмшихийг хүсвэл түүнийг өөртөө тохирсон хурдаар үзэх хэрэгтэй гэсэн үзэл юм. Энэ нь эзэмших сургалтын үндэстэй үнэхээр уялдаатай байдаг. Хэрвээ таны сурагч мэдлэг эзэмшиж өөрийн болгохыг хүсвэл бид тэдэнд эзэмших боломжтой хугацаа, хурдыг нь өгөх хэрэгтэй. Бүх хүүхэд эзэмшсэн бол цааш нь ахиад явахыг хэн ч хорихгүй. Гэхдээ эзэмшээгүй хүүхдээсээ бусдан шүү. Бид тэдэнд өөрийн аясаар хичээлэх боломжийг олгох ёстой. Хүүхэд өөрийн аясаар хичээллэхийн өөр нэгэн давуу тал бол суралцах явцаа өөрөө удирдах явдал юм. Энэ бол маш, бүр маш чухал зүйл. Магадгүй сургуульд суралцах явцдаа чиний сурах ёстой гол зүйл бол ямар нэгэн хичээл бус эсвэл систем тэгштгэл бодож интеграл гаргах сурах нь ч биш. Харин суралцаж сурах явдал юм. Яаж ямар нэгэн зүйлийг өөрийн болгож эзэмших вэ? Яаж өөрөө өөрийгөө удирдан залах вэ? Хэрхэн өмнөө нь зорилго тавьж сурах вэ? Хэн нэг нь чамайг дэмжиж, чиглүүлэн өөрийн чадах хурдаар суралцах үед л энэ бол миний сурахыг хүсэж байгаа зүйл, би үүнийг ингэж сурахыг хүсэж байна. Би энэ зорилгодоо хүрэхийн тулд үүнийг хийх хэрэгтэй. Миний зорилго зөвхөн тодорхой түвшинд хүрэх бус харин үдснээ эзэмшин өөрийн болгох явдал гэж хэлэх итгэлтэй болдог. Бид маш олон сургуулиудтай хамтран ажилладаг. Энэхүү туршлагаасаа харахад мөн бидэнд хэрэглэгдэхүүн мэдээлэлээ сонгохдод ч тэр бидний хатуу итгэн баримталдаг нэг үзэл бодол бол сурагчид бие биенээсээ суралцах явдал нэг нэгэндээ зааж чаддаг гэсэн итгэл үнэмшил юм. Мэдээж энэ нь маш сайн үр дүнтэй зүйл. Хэрвээ ангид чинь чамаас арай илүү зүйл сурсан хүүхэд байвал чамд зөвлөх боломжтой. Энэ нь суралцахад чинь туслах хүний тоо нэгээр нэмэгдэж байна гэсэн үг. Бидний бодлоор бол хүүхэд хүүхэдтэй заах нь Хүүхэд хүүхдээс нь тусламж авахтай адил маш үр дүнтэй суралцах арга юм. Олон бодлого бодож, бүх асуудлыг судалж, хичээллэж сурах нь уламжлалт арга барил хэдий ч хэн нэг нь ямар нэгэн зүйлийг үнэхээр сурч эзэмшье гэвэл зөвхөн сураа зогсохгүй. Түүнийг бусдад зааж үзэх хэрэгтэй. Ямар ч багш үүнтэй санал нэгдэнэ гэдэгт итгэлтэй байна. Үнэхээр үзсэн сурснаа тунгаан бодож, тайлбарлаж, бусад хүнийг зөв сурч чадаж байгаа эсхийг хянах нь хамгийн сайн сурах арга юм. Тухайн хичээлийн тусгай чадруудаас гадна бусад ерөнхий чадваруудыг эзэмших нь маш их тустай. Жишээ нь бусдыг ойлгож, бас сонсож сурах, тулгамдуулж, эмзэглүүлэхгүйгээр хүнийг удирдан залах чадварт суралцах юм. Эцэст нь бидний баримталдаг дөрөв дэх суурь үзэл баримтлал бол хамтдаа суралцаж байгаа бол сурагчид харилцан хамтран ажиллах ёстой гэсэн итгэл үнэмшил юм. Энэ бол маш бодит биологийн шаардлагад үндэслэсэн үзэл баримтлал. Харилцан хамтран ажиллана гэхээр бид компьютераар дамжуулаж буюу компьютертай харьцахыг хэлээгүй юм шүү. Бид үнэхээр бие биетэйгээ хүнийхээ хувьд харилцахыг хэлж байгаа юм. Суралцах явцдаа бие биенээ харж, хоорондоо ярилцаж, хөгжилдөж, асуудлыг эрен хайж, судлан шийдвэрлэж сурах ёстой. Энэ бол бүх үзэл баримтлалын маань хамгийн чухал тулгуур ойлголт. Ийм ч учраас бид онлайн сайтаас гадна зуны зуслангийн сургалтуудыг олноор хөтлөн явуулдаг билээ. Бид сурагч ямар нэгэн мэдлэгийг өөрийн болгож авахын тулд эзэмшихийг хүсэж байгаа тэр зүйлээ тал талаас нь оролдож үзэх хэрэгтэй гэж итгэдэг. Ялангуяа эзэмших гэж буй үйл явцад бодитойгоор барьж мэдэрч үзэх нь чухал байдаг шүү дээ. Жишээ нь сурагчид магадлал үзэж байна гэж бодъё л доо. Гэвч тэд түүнийг мэдэхгүй. Зүгээр л ямар нэгэн зүйл дуурайлган хийгээд ч юм уу эсвэл ямар нэгэн тоглоом тоглож байна гэж бодож байж болно. Гэхдээ энэ нь дуурайлтаар ч юм уу эсвэл тэр тоглоом тоглож байгаа тэр аргаар нь дараа нь магадлалын тухай онолын хичээл ороход хэрэглэж болно шүү дээ. Гол нь тэдэнд бодиттой туршлага бий болсноор асуудлыг таамаглан ойлгох өмнөх төсөөлөл бий болсон байдаг юм. Ингээд дээрх мэдээллүүд нь бидний тухай тодорхой ойлголтыг та бүхэнд төрүүлсэн гэж итгэж байна. Бид одоохондоо суралцах хэрэгслэл, нөөц хэрэглэх түүнд дийл байна. Хүмүүс биднийг хэрхэн харж, ямараар хэрэглэх тохиромжтой байгаагаас шалтгаалan бид албан ёсны хөтөлбөрийн нэг хэсэг эсвэл нэмэлт хэрэглэх түүн эсвэл давталгын хэрэгсэлч байж болно. Гэхдээ бидний гол зорилго бол энэхүү хэрэгслээ улам засан сайжруулж, сурагчдад бүрэн төгс боловсрол олгох, дээрх зорилтуудыг хэрэгжүүлэх хэрэгслэл болгон хувиргах явдал юм.